Шинэ Монгол Хармаа Бүжиг сургуулийн дизайн технологийн багш Ховор Эрдэнэ байна. За сайн байцгаана уу сурагчдаа. Ингээд 1-р ангийн дизайн технологийн хичээл эхэлж байна. За өнөөдрийнхөө хичээлээр багш та нартаа цаасаар хэрхэн нугалж бүтээл хийх вэ гэсэн сэдвэр хичээл орно. За хичээл эхлэхээ өмнө ямар хэрэглэгдэхүүнүүд ашиглах вэ гэдгийг бүгдээрээ харж авъя. За өнгийн цаас орж аваа. За хайч, цаву, за пламастер орж байгаа. За тэгээд бичгийн цаас гэсэн. За ийм одоо хэрэглэгдэхүүнүүд маань бидэрт одоо хэрэг болох нэ. За тэгээд багш нь мэдээж технологийн хичээл учраас аюулгүй ажиллагааныхаа дүрмийг та бүхэндээ бас танилцуулъя. За энэ хайч гэд багажтай одоо харьцахтаа аюулгүй ажиллагааны дүрмийг сайн бүгдэр мэдчих хэвээр. За хамгийн дөрөвд хайчныхаа одоо бүрэн бүтэн байдлыг маш сайн мэдчих хэвээр. За хоёрдугаарт нь энэ хайчийг одоо хүнд дамжуулж өгтөө яг иш хэсгийг одоо цаад хүндээ одоо барьхаар ингэж өгдөг ёстой. За за энийг бусдад дамжуулахдаа шидэж дамжуулж ерөөсө болдоггүй. За дараагийнх нь зүйл нь болохоор энэ хайчийг яг зориултын дагуу ашиглах хэвээр. Өөрөөр хэлбэл хүүхдүүд маань энэгээр одоо харандаа үзүүлэгч юм уу тийм зориултын бос юм хийж болохгүй. За тэгээд хамгийн сүүлд нь гараа эсгэх одоо шалгалгаас маш болгоомжтой одоо ажиллаарай гэдгийг багш нь хичээлийн хийгэнд анхааруулах гэсэн юм аа. За тэгээд бүгдээрээ өнөөдөр юу хийх вэ гэхээр өнөөдөр өнгийн цаас ашиглан хоёр төрлийн цэцэг хийж сурнаа бүгдээ. За энэ хоёр өөр төрлийн цэцгийг бүгдээрээ цаас нугалбарын аргаар хийж гүйцэтгэх юм аа. За ингээд бүгдээрээ хичээлд орцгоё. За өнгийн цаас маань ийм хоёр талдаа өөр өнгөтэй ийм өнгийн цаас байвал илүү сайн шүү. За тэгвэл яг хүүхдүүд маань яг өөртөө байгаа одоо цаасаа ашиглаж болно. За хамгийн ихний одоо цэцгийг багш нь яаж хийх вэ гэдгийг та бүхэндээ тайлбарлая. За амдэрүүлчин цаас байгаа. Амдэрүүлчин цаасыгаа яг дигналаар нь хамгийн сүүлд мэдчихэж байгаа ингэж нугалахыг. За ингэ нугалах хэвээр. За ингэ уруулчин болно. За ингэсээ дараа ахаад яг гол тэгш хэмээрнэ. Ахаад ингэ нугалах хэвээр. За маш их тэнцүүлээд ингэ тэнцүүг нугалах хэвээр. За ингэ дэлгэ харахаар ийм хоёр ижил уруулчин болсон байгаа. За эндээс энэ доотлих нь эмхтэй чицуулаад нэг талаа илүү гаргасан байдалтай ингэж нугална. За нөгөө талаа бас яг адилхан ингэж нугалчихна. За ингээ ихний цэцэгний маань их бие маань гараад ирсэн байгаа. За одоо энэ хоёр талын нь илүү хэсгийг хойшно нугалаад цэцгийнхаа бүр илүү одоо төгс хэлбэрийг гаргаж ирж байна. За ингээд цэцэг маань гараад ирлээ. За одоо голын хэсгээ өөр өнгөтэй болгоё гэж үзэх юм бол энэ голынхоо хэсгийг доош нь нугалчихна. Доош нь нугалчихна. За ингэсэн байдлаар эхлээ нугалчих нь. За тэгээд ингэ нугалчихлаар цэцэг маань өөрөө голдоо шар дэлбэн албар шар хэмжээтэй юм ихний цэцгийг загварыг ингэж хийчлаа. За ийм амархан цэцэг байна. Хүүхдүүд маань яг багшаага дагаад дураагаад хийгээд яваарай. За дараагийн цэцэг маань ам дөрвөлжин цаасаа голоор нь дигналдаж нугаллаа. За яг дөрөвний ха цэцэг шиг ахаад голын тэг шимээ тэг шимээр нугаллаа. За одоо яг өмнөх цэцэг шиг нөгөө өөр дотор талын өөр өнгөтэй болгохын тулд энэ хэсгийг эхлээд ингэ нугалчихэ. Наадлах хэсгийг ингэ нугалаад. За ийм байдлаар болгочихно. За ингэсэн дээрээ өмнө ингэж нугалж ирсэн бол одоо ийшин зөрүүлээд нугалчихно. Аадтай ингэ нугалчихно гэсэн үг. За ингэ нугалчлаа. За айтлагын дилбэг ахаад нөгөө тийшин зөрүүлээд яг энэ талтайгаа нийлүүлэх байдлаар ингэ нугалчихно. За ингэ дараагийн цэцэг хонхон цэцэг маань ингэ гараад ирлээ. За энэ хоёр цэцгээ одоо бүгдээрээ А4-ийн дэвсгэрт цаасан дээр байрлуулнаа. За дэвсгэрт цаасан дээр яаж ч байрлуулж болно. За энийг байрлуулахын тулд
자오가라 자오든 자 히리디 나시가 벌쯤 바가 릴베긴 나죽은 자 다란 히비에 자 한게 낫지 자 누구 자슨 데래 누구 자슨 데래 자 샤롱긴 치치게 자오따따 자왔다 맞지? 자, 헐츠가 이제 헐츠 하신 대로 발주치라. 자, 또 스키가 이식 우드래. 자, 발마스라라 저라 대친. 자, 시골 야치 치즈 와선. 우스티그로 마시고요. 오랑 가르쳤다. 자, 이제. 자, 이게 대기들어서 아시겠다. 지지기한 시기했지라. 자, 어떤 분들이 지지기 바이줄 하겠어 그러고 있지. 자, 야지 바이줄 하고 그 지지기만 믿지. 어떤 납치기 지지도 올 바이 되게. 자, 분들이 납치기 분들이 지지기. 자, 납치 믿지. 나가 온 그때. 나가 온 그한 자식 손 그치어 분들. 자, 납치기. 봤어 헬버카 아래 박신 다 군대 다 주기. 자, 들울진 사스니하 3-ны 1-ийг ойролцоогоор ингэ нугалчих бүгдээрээ 3-ны 1-ийг нугалчих. За, нугалахаар ийм харагдчихэ. За, энэ дээрээ бүгдээрээ нэг хэлбэр зурая. За, ийм тахир зураас зурчих, нэг том тахир зураас зурчих. За, энэ тахир зураасынхаа дагуу бүгдээрээ хайчилнаа. 자, 이게 딜게 타르클레 납치만 가르쳐 줄래. 자, 이 납치 샤르츠 쓰긴 데리 해지 그들이 나주기. 자, 아직은 닉 탈레인 나흐트 볼은 딩기지 딜기지 나흐고 닉 탈레인 나흐트 볼은 자, 아, 사이가 울디 약 다카 дахиад нэг хийгээ дахиад нэг нь авчих гэж өглөрөө за яг сектэрэг адилхан тахир зураасаа зураад за дараагийн нь авчих гэж ирлээ амун адил нэг талын цаваа дад наацсан. За ингээ ихний цэцэг навчтайгаа ингээд бэлэн боллоо. За дараагийн цэцгээ бүдэр хий. За дараагийн цэцгийг хийхэд арай бас өөр төрлийн навч бүдэрээ туршиж үзье. За тэгэхээр дараагийн цэцгээ арай олон жижиг гэн навчтай болгоё гэж үзвэл за ялгаа 3-1 ингэж нугалчаад энэ дээрээ арай өөр тахир зураг зурнаа. За ийм. Өөрөлдөл үзүр лугаа нь нарийсан. Ийм зэрэг. За энд нэг зүйлийг манай хүмүүс анхаарах хэрэгтэй. Энэ битүү тал руугаа тахир зураасаа харуул зурх хэрэгтэй шүү. Тэгвэл эсрэг тийшин зурчих юм бол навчин маань нэ маань хэлбэр бас гарахгүй болчих тийм. За. За энд ахаа зай байгаа учраас ахаа саяах шиг дөрөгч. За. За одоо энэ ингээс хоёр навч гарахаар байна. Одоо дөрвөн навч гаргая гэх юм бол дахиад энэ цаасаа дахиад яг энэ хэмжээгээрээ дахиад нугалчих. За энэ нь болохоор олон дахин ховилж гарах. Тийм ээ? Нэг ижил хэмжээтэй олон дахин ховилж гарах юм арга байгаа. За одоо эндээс энэ хоёрыг ажиллахад 1 2 3 4. За дөрвөн одоо нугламаар дөрвөн ширхэг гаргаж болох нэ гэсэн үг.
За ингээд нэг хайчлалтаар хийний 2 маань гараад ирлээ. А дараагийн А тэгэхээр ижил хэмжээтэй зүйлүүдийг бол ингэж цаасаа нугалж зурж агаад хайчилчих юм бол маш гоё юм гэж ижил гарчдаг байна. Навчныхаа ишнүүдийг тэмдэглээд гаргачих өдрөө. За ингэ. За навчнуудаа наа. За энэ бас өнгийг бас ингээд хоршуулж болно. За ингээд дараагийн цэцэг маань ингээд навчнуудтайгаа бэлэн боллоо. За ингээд хоёр цэцэг маань одоо бэлэнлсэн. Одоо бүгдээрээ хоёр цэцэгнийхээ хажуу талд одоо ирвээхээ хийж үзье. Хоёр бас өөр төрлийн ирвээхээ хийж бүгдээрээ үзье. За, ирвээхээ хийхин тулд за багшны ягаантай цэнхэртэй цаасыг сонголоо. За, арай жижигхэн цаасар хийх учраас энэ цаасаа дөрөв нугалчин. За, ингээд дөрөв нугалчин. За, ингээд цаасаа дөрөв нугалчин. За, цаасынхаа дөрөв хуваасны нэгийг өдрөө сонгоод авчи. Дөрөв хуваасны нэгийг сонгоод авчи. За энэ дөрөв хуваасны нэгээ яг дөрөвний гişгэ гурвалжин болгоод нугалчнаа. За энэ гурвалжинга хүм бас хайшлаад авчна. За. За энэ гурвалжин дүрсийг голоор нугална. Нугалахдаа ялгүй зөрүүлж нугална. Ингиж. За ингиж нугална. Сайн харж аваарай. Ялгүй зөрүүлээд нугалах гэсэн. За ингэ нугалцсан. Энэ нугалсныгаа за энэ цэцгэн дээрээ бүгдээр ингээд нэвлүүлээд наа гэж үзье. За ингэ наалаа. За одоо хар өнгийн палмасраагаа ирвээхийнхээ их биеийг зурчнаа бүгдэр. За толгойг нь зурлаа. Их биеийн хоёр дахир зураас ашиглаад зурчна. За мэдээж эвэртэй байдаг. За ариу хийнийхээ далавчийг бас шимгэлчээ. Ариу хийн дээр бол маш гоё олон төрлийн тоолоб зураас хээнүүд байдаг. За ингэж ихний нэг юм аа гурвалжин дүрсийг ашиглаад хажуугаас харж байгаа нэг юм хийж болж байна. За нөгөө төх дээр бүгдээ арай өөр төрлийн хэрэг хий. За бас нөгөө цаасаа дөрөв хуваасныхаа нэгийг аваад ашиглаж болно. Дөрөв хуваасныхаа нэгийг аваад ашиглаж болно. За одоо бид нарт дугуй дүрс хэрэг болсон. За дугуй дүрсийг яаж үүсгэхгүй гэхээр дөрвөлжин дүрс байж хахад дугуй дүрсийг одоо үүсгэж болдог, маш амархан үүсгэж болдог. За, багшаасаа хараад аваарай. Дөрвөн булангаа яг ижил зайтай хайшлаад авчдаг. Дөрвөн булангаа яг ижил зайтай хайшлаад авчдаг. За, ингээд 8 өнцөг үүсдэг. За, 8 өнцгөө ахаад 8 булангийн бас яг ижилдүү хэмжээтэй хайшлаад авчдаг. За, тэгэхээр ингээд үгээр дугуй дүрс маань ингээд үсээд гараад ирдэг ээ. За одооний хийх ч байгаа ирвээхээ маань дугуй дүрсээр хийнэ гэсэн үг. За дугуй дүрсээ яг тэг шимээр нь бас ингээд нугалчихна. А дугуй дүрсийн тэг шимээр нь нугалчихна. За мөн бас голоор нь хайшлаа салгачихна. За тал дугуй болгоцсон гэсэн үг. За тал дугуйгаа яг төрүүний гişгэ. Жохон ташуудаа ингээд нугална. Ангийн нугална. За, энэ дээр мөн бас яг адилхан.
шууд ингээд нуулна. За хоёр тал дугуй төрсөн ойлын миний яг ижил хэмжээтэй ингээд нуглаад ташуу нуглаад за яг энд дэ одоо ингээд байр хоёлын урд удаасны энэ өнцгөр нь нийлүүлсэн байхтай ингээд байрлуулад наах нэ. За ингээд нар барьлаа наачи. За зургчт маань өөртөө бол зохиомжоо яаж ч гоё болгож авч болно. Ирүүхийгээ хаанаач нааж болно. За ингээд ингээд авчи. За одоо бүгд ирүүхийнхээ толгой болон ихвийг яг дөрвнийхөө байд дээр зурна. За ингээд иврийг хийчи. Ариухиныхаа далавчийг мөн бас чимгэлээ. Ани үл яаж чимгэж болно. За ингээд хоёр цэцгэн дээр маань хоёр юм хэрвээ төрлийн ирээлэн маань гэрчсэн байна. За цэцгээ одоо бүгдээрээ бас жоохон чимгэлье. За цэцгээ пламастраараа ахаад дээрээс нэмээд яаж чимгэлж болно. За энд нэм одоо гол хийгээд за эндээсээ за ийм тэмтрүүл энэ төрнийг хийгээд чимгэлж болох юм байна. За ингээд өнөөдрийн хичээлээр хоёр төрлийн цэцгийг хоёр төрлийн ирвэл хийтэй бүгдээр хийгээд ингээд баяжуулаад одоо цаас нугалбарын хичээлийг одоо үзлээ. За яг энэ аргаан бүгдээрээ ашиглаад за ийм бүтээл хийж болох юм байна. За яг гэртээ бүгдээрээ цэцгнээдээ маш олон болгож болно. Ямар ч зохиомжтой болгож болно. Ямар ч том таасан дээр болгож болно. Ингээд эргээ хийтээ цэцгтээ ийм бүтээлүүд бүгдээрээ хийгээрэй. За ингээд өнөөдрийн хичээл энд дүрээд дуслаа. Анхаарал тавьсан хүүхдүүдэд баярлалаа.